Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Газрын тосны бүтээтгүний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг та бүхэн танилцуулъя. Манай улсын засгийн газар, Япон улсын засгийн газар хооронд байгуулсан хилцээрийн хүрээнд Япон улсын нэн хөнгөлөлттэй зээлийн их хүүсвэрээр Хөшигтийн хөндөд Улаанбаатар хотын олон улсын шинэ эсэх буудал төслийг хэрэгжүүлж ашиглалтад оруулсан. Монгол улс өнөөдрийн байдлаар газрын тосны бүтээтгүний хэрэглээг 100% гаднаас импортоор хангаж байгаа бөгөөд дотоодод борлуулж буй газрын тосны бүтээтгүний жижиглэнгийн борлуулалтын үн нь дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн, валютын ханш, Орос улбаны улс болон бусад орноос нийлүүлж буй бүтээтгүний импортын үн буюу хил үн зэрэгс шууд хамааралтай байна. Манай улсад агаарын хөлгийн түлшний үн бусад оронтой харьцуулахад дунджаар 28.8% илүү үнэтэй байгаагаас шалтгаалж дотоодын иргэний агаарын тээвэрлэгчд нийт түлшний хэрэглээний 43% дотоодод 57% гадаад улсад сумалдаг бөгөөд гадаад улсын агаарын тээвэрлэгч компаниуд өөрийн онцгой зайлшгүй тохиолдолд манай улсад сумлаж байна. Улсын хурлын 2021 оны 106 дугаар тогтоолоор батлсан шин сэргэлтийн бодлын 1-р зүйл буюу бомбын сэргэлтийн хүрээнд 1-3-т Монгол улсын агаарын зайн зохион байгуулалт агаарын замын ашиглалтыг сайжруулан дамжин өнгөрөх агаарын хөлгийн тоог нэмэгдүүлж агаарын тээврийн либералчлалыг үе шаттайгаар үргэлжлүүлэх замаар ачаа тээврийн зангилаа төвийг бий болгож мөн аялалж жуулчлалын салбарыг дэмжинэ гэж тусгайлан заасан. Түүнчлэн засгийн газраас батлсан аялалж жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийн 2-р зүйлдэх хөтөлбөрийн зорилт хэсэгт аялалж жуулчлалын салбарын дэд бүтцийг сайжруулж жуулчин хүлээ авах хүчин чадлыг нэмэгдүүлэх гэж тус тус заасан байдаг. Үүнтэй холбоотойгоор Чингис хаан олон улсын эсэх буудлын түлшний хэрэглээ цаашид өснө нэмэгдэх хандлагатай байна. Далайд гарцгүй орнууд дотор Монгол улс газар нутгийн хэмжээгээр Казахстаны дараа ордог бөгөөд агаарын тээврийн салбарын багтаамж сул, тийзний олдоц баг, үн өндөр тул олон улсад өрсөлдөх чадвараар дутмаг, агаарын тээвэрлэгчдэд олон улсын шин чиглэл нээх, жуулчин тээврийн нислэгийг нэмэгдүүлэх, орон нутгийн нислэгийг сэргээхэд хүндрэлтэй байдаг. Дэлхийд дахинд үүсэт байгаа газрын тосны нийлүүлэлттэй холбоотой үүссэн нөхцөл байдлын улмаас олон улсын зах зээлд газрын тосны үнийн өсөлтөөс хамаарсан агаарын хөлгийн түлшний үн эрс өссөн бөгөөд хэвийн нөхцөл түлшний зардал нь агаарын тээвэрлэгчийн нислэгтэй холбоотой зардлын 28% эзэлдэг байсан бол одоогийн байдлаар 46% хүрч эрс өсөд байна. Өргөн удам нутгийн төвсгэртэй хүн амын сууршил сийрэг далайд гарцгүй манай орны хувьд иргэний нисгийн салбар нь гадаад ертөнцид гарах гол гарц болон үндэсний аюулгүй байдлын тулгуур хүчин зүйл гэж үзэж агаарын харилцааг эдийн засгийн тэргүүлэх чиглэлд тооцсон төрийн бодлогоор дэмжин хөгжүүлэхэд үйлдвэрлэгчээс шууд хямд өрсөлдөхүй зүнтэй агаарын хөлгийн түлшийг нийлүүлэх нь нэн чухал шийдвэрлэх ёстой тулгумцсан асуудал болоод байна. Чингис хаан олон улсын нисэх буудлын төсөлтөд холбогдуулан засгийн газрын 2020 оны 14-р тогтоолоор шинэ нисэх онгоцны буудлын шатхуун хангамжийн талаар авах зарим арга хэмжээний тухай асуудлыг хилэлцэн батлсан бөгөөд Монгол газрын тос босруулах үйлдвэр төрийн өмчт хязгаарлагдмал хариуцлагатай компанийн үйл ажиллагааг өргөжүүлж шинэ нисэх онгоцны буудлын агаарын хөлгийн түлшний хангамжийн үйл ажиллагаа эрхлэх зорилгоор охин компани байгуулах арга хэмжээ авах, агаарын хөлгийн түлш нийлүүлэх, хамтран ажиллах сонирхлоо илэрхийлсэн гадаадын хөрөнгө оруулагч нартай хилцээ хийх ажлыг уулархаа хүнд үлдвэрийн сайдад даалгасан. Монгол улсын газрын тосны бүтээгдэхүүний тухай хуулийн 7-р зүйлийн 7-2-т Монгол улсад газрын тосны бүтээгдэхүүний 30-аас дээш хувийг дангаараа нийлүүлж байгаа гадаадын хуулийн этгээд дотоодын зах зээлд өөрийн хөрөнгө оруулалт бүхий хуулийн этгээд болон өөрийн харьяалал хяналтад байдаг нэгжээрэ дамжуулан бүтээгдэхүүнээ борлуулахыг хориглоно гэж заасан. Хуулийн энэхүү заалт нь эрс сойл төрийн өмчт хязгаарлагдмал хариуцлагатай компани Чингис хаан олон улсын нисэх буудлын агаарын хөлгийн түлшний хангамжийн байгууламжийн үйл ажиллагааг гадаадын нийлүүлэгч хөрөнгө оруулагч талтай хамтран хэрэгжүүлэх боломжийг хязгаарлаж байгаа юм а. Иймд Чингис хаан олон улсын нисэх буудлын үйл ажиллагааг өргөжүүлэх манай улсад агаарын тээвэрлэлт хийж буй дотоод гадаадын агаарын хөлөг болон дайрын өнгөрч буй агаарын хөлгүүдийг өршөлдөхүй зүнтэй түлшээр цэнэглэх үйл ажиллагааг дэмжих хүрээнд газрын тосны тухай хуулийн 7-р зүйлийн 7-2-р хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулах саналыг боловсруулсан болно. Анхаарал хандуулсан эрхэм гишүүдэд баярлалаа.